гэдэг нүггүй. Энэ морины шүдэгч одоо бүр аа байгу тоолох хэрэгтэй байгаа юм л да. Ягаад гэвэл энэ бэлэг биш. Энэ бол зээл, өр. Ардын хувьсгал авах гарахд бол өрийн дансны бичгийг шатаах гэдэг ганцхан үгээр гарсан юм байгаа шүү дээ. Монгол орн мөнгө хүлээлтийн аимшигтай дөнгөнд орсноо мэдээл. За тэр үед ч яг шатаачдаг байж. Одоо бол тэгээд гом болонда 34 тэрбум долларын өртөө байна гэдэг бол том өр. Тэгэхээр энэ бэлгийн морины шүд гэж яриад байгаа энэ зээлийг бол сайн хянах ёстой. Ямар ч хяналтгүй, ямар ч загсаг захиргаагүй явж ирсэн. Би өнөөдрийн нөхцөлийг ярьсангүй. Ер нь энэ дээр нэг эргэж харах цаг болсон. Тэгэхээр гол нь энэ зээл чинь хэдэн дарга нар сайд нарт зориулсан зээл биш ээ. Бизнес эрхлэгч нар ард түмэнд тэр дэд үтц байна уу? Тодорхой тэр олон асуудлуудын шийтгэх гэж. Дэлхийн банк валютын сан Азийн сангийн олон бичиг баримтн дээр бидний зээл тусламжийг энэ мэдээж тусламж зээлийг тухайн орны ард иргэд болон төрийн бус байгууллагууд болон мэрэгжлийн холбоодууд нь хямд тавих ёстой шүү гэдэг бичиг баримтнд баян тусдаг. Тэр ямар шатандаа явж байгаа вэ? Зүгээр нэг дарга нарын хүрээнд ингээд өөрхөө тэр дээгүрэл идэвчтийн гинлээ гэдэг шиг алга болчихгүй байх баталгаа нь хэр байгаа вэ? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар. За энэ ерөнхий юм ярьж байна. Тийм ээ. Харсан ч арай ерөнхий л юм байна. Хугацаа, хэрэгжих газар, тэгэл төслийн өртөг. Тэгэл болоо. Хүрх үрдүн гэж заримд нь байна, заримд нь алга. Тэгэхээр энэ наривчлсан зүйлийг ямар шугамар яаж ярих вэ? Яг тэр бизнес эрхлэгчд болон ард иргэдэд би Орхон аймгийнхаа бизнес эрхлэгчд ард иргэдэд энэ төслийг яаж дэлгэрэнгүй танилцуулж яаж энд оролцох уу яаж энд бизнесмэнүүд хамрагдах уу гэдэг тал дээр яаж оролцох уу надад би тэрийг өөрийнхөө пэйжээр дамжуулах хэрэгтэй байгаа би хаанаас яаж материалуудаа дэлгэрэнгүй авах вэ хоёрдугаар асуулт гуравдугаар асуулт энэ асуудал аюулгүй байдлын банкны оройгоор орхон зөвөө ер нь бол улс орныг эзлэе гэвэл одоо ер нь цэрэг дайн танк оруулахаа болцсон шүү өртүүлэл зээл өгөөл тэгэл унагдаг болцсон цаг үед аюулгүй байдлын банкны хороогоор орхон зөв. Гэхдээ мэрэгжлийн төсвийн банкны хороо энэ дээр нь хаана явна вэ? Төсвийн банкны хороогоор байр суурь нь хаана байгаа? Энийн үр дүн хэрэгжээд энийг зүгээр дарга нарын идэж уугаад алга болгоцсон байна гэдэг юм уу? Эсвэл үнэхээр бодиттой ингээд дэд үцэд оруулцсан байна гэхэд үр дүнгийн төсвийн банкны хороо хянана гэж би ойлгож байна. Хариуцна гэж бодож байна. Тэгэхээр төсвийн банкны хороогоор эрх мэдлийн нэмэгдүүлэх тал дээр та нарт ямар нэгэн санаа оноо байгаа юу? Миний асуулт их тодорхой байна. Эцэст нь хэлэхэд ер нь бол энэ төсөв одоо та нар ингээд наривчлж харах юм бол хөдөө аж ахуй хөдөөгийн хөгжил төсөл 2 дугаар үе шат 55 сая доллар. Уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг төсвийг дэмжлэгийн төсөл 100 сая доллар. Уур амьсгал. Яг энүүгээр дагнаж байгаа улсууд мэрэгжлийн холбоодуудтай яаж харилцаж байгаа вэ гэдгийг л би тодруулж асуугаад байгаа шүү. Сэргээлт эрчим хүчийг хөгжүүлэх төсөл Эрдэнэ бүрэн мянгад цахилгаан дамжуулах шугам. Алтай сум завхны улаастай хүчилтэй замаар холбогдох гэдэг. Энэ эцэст бидний хүүхдүүд ирээд хойч үе төлнө шүү дээ. Дараа нь төлнө. Энэ төсвөөс ч илүү ноцтой анхаарал татхууц зөүлүүд байгаа. Энэ дээр гишүүдийн оролцоог хангах, төсвийн банкны ороогоор хилэлцэх, эренблэх энэ санал санаачлагыг би гаргаж байна. Энэ талаар энэ ер нь одоо ганцхан энэ хэдэв биш. Ер нь энэ олон улсын төсөл хөтөлбөр зээлүүд За зочид танилцуулын улсын хурлын гишүүн Жагалт Тулгын Эрдэнэуд Чинбатын Ундрам Дамгийн Сүрэнгийн Өнөр болон нарийн урлагаар Сэлэнгэ аймгийн Баянгол сумын ахмадуудын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Архи хүндэт ахмадууд та бүхэндээ эрүүл их сайн сайхны хүсэрэё. За асуултанд сангийн сайд болдын жоглоор болно. За Ганбатар шинэ асуултанд хариулъя. За хэрэгжилтийн баталгаа байна уу гэж асууж байна. За Ганбатар шинэ ингэдэг болсон шүү. Бид өнгөрсөн жилийн 5 сард дараагийн 3 жилийнхаа гадаад өрийн стратеги их хурлаар баталгаалж авдаг. Өөрөөр хэлбэл энэ хүрээнд л ажиллана шүү. Та нар эндээс ийм зөрүүлтер зээл аваад ингэж ашиглаараа
таазаа ингэж бариараа хязгаараа ингэж бариараа гэд улсын хурлаас засгийн газар гэрийн даалгавар авчдаг. За яг тэр хүрээндэл явж байгаа гэж ойлгоорой. За мөн гаднаас хэрвээ бид зээл авахор болвол одоо байгаа арилжааны өндөр хүүтэй богино хугацаатай ийм зээл хэрэгж хийж явахгүй. Авсан тохиол зөвхөн дахин санхүүжилтийн зорилгоор л ашиглана. А харин ялангуяа эдийн засгийг дэмжих, төлбөрийн тэнцвэрийг дэмжих одоо бизнесийн орчныг сайжруулах шин зэрэгэлтийн бодлогын хүрээнд хийгдэх ёстой 90 гаруй төслийг улсын хөрөөр баталгаж авсан байна. Зөвхөн энэ төслүүдийг л одоо санхүүжүүлэхэд бүтээн байгуулалт хийхэд ашиглана шүү гэдгийг их хурлаас бидэнд даалгавар өгсөн. Энэ хүрээнд л бид ажиллаж байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл их хурлын одоо чиглэлд ор ажиллаж байна гэсэн үг. Энэ одоо зорилтууд нь. За төсвийн байнгороогоор орлого явах байгаа батар шүү. Та төсвийн байнгороны гишүүн 22 оны 6 сард жилийн өмнө орсон та суулсан байна. Та дэмжиж одоо конопт арсан байна. Энд баярлалаа. Тэгээ тэрнээс хойш ингэ судлагдаад одоо ингээд зөв хөтөлбөр ерөнхий байдлаар л ингээд батлагдана. За одоо ингээд сорьхон батлагдсанаас хойш яг таны ярьж байгаа тэр төвшөнд одоо хэрэгжүүлэгч төсөв ер нь захирагч сайд бүр яам бүр дээр одоо энэ төсөл бүр дээр тэзүү дараагийн одоо тооцооллууд нарийн хийгдэд явах юм байна. Тэгээд яг их хурлаар дахиад оруулж иж батлуулна. Тэр үед бол одоо та яг төслүүдээр одоо ингэж хэрэгжих нь байна. Хувийн хөшлөнд одоо ингэж хэрэгтэй зүйлүүд болох нь байна гэд одоо тойрог босод иргэд дээр ийм мэдээллүүдийг өгөх боломжтой болно гэж хэлье. За одоо энэ дээр ингээд та хараарай. Ингээд дандаараа хилийн үр бүтээмж за энэ бол бомбын сэргэлтийн үрээнд бүс нутгийн авто зам гэд энэ өдөөгийн хөгжил Эрдэнэбүрэн мянгад уляастай эрчим хүчний сахилан дамжуулах агаарын шүлжээгээд энэ эрчим хүчний одоо сэргэлтийн бодлогын үрээнд за хүнсний аюулгүй байдал за эдийн засгийн өндөрлөл үед боловсролын чанарыг сайжруулах төслийн үргэлжлэл гэдэг дандаа одоо яг их хурлаар батлагдсан ийм жигсаалтын төслүүд байгаа гэдгийг дахин тодруулж хэлье. За баярлалаа. За сайн